Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийг улсын хурлаар баталсан талбаатаар хэвлийн эрх чөлөөг дордууллаа. Хүний үзэл бод иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөг хумиж байна гэдэг шүүмжил төрнөж байна. Энэ асуудлаар бид Global International төвийн хуульч Профессор Гэс тодруулах гэж байна. Хуулийг баталж болохгүй байсан гол үндслийг та юу гэж харж байна? Хууль зөрчиж хууль баталж болохгүй. Хулгайн арга замаар олон нийтээс нуугаад хуулийг нэг яралтайгаар хэлцэх боломж байхгүй. Тухайлбал хэд хэдэн хуулийг зөрчсөн асуудал байна. Усыг хурлын чуулганы дэгийн тухай хуулиар 21-р зүйлд нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалах талбартай асуудлыг нэг яралтай хэлцэхээр хулжилсан. Гэтэл хүний эрх хэрэгчлөөний асуудлаар хууль анхудаага энэ гормоор орж иж 1 сарын 18-ны өдөр засгийн газраас улсын хурлд өргөн бариад 19 толбогдох байнгын ороодоор хэлцээ 20-ны улсын хурлын нэгдсэн чуулганаар яралтай хэлцэс баталж байгаа нь өөрөө анхаарал татагдсан. За, үнэхээр хүний эрхийг хамгаалах гэсэн юм бол хууль тогтоомжийн тухай хууль заасан холбогдох олон үе шатыг хангах ёстой. Яагаад гэвэл энэ хуулиар олон нийтийн хилцүүлгийг хийж саналыг авах ёстой байсан. Монгол улсад нийгмийн сүлжээ хэрэгжилж буй 2 сая нэлийн гарын иргэн байна өнөөдрийн байдлаар. Эдгээр иргэд бол саналуудлаа хэлэх ёстой байсан. Нөгөө талаас мэрэгжлийн байгууллагууд өөрийн дүгнэлтийг үүж хуулийн төсөл тусгуулах ёстой байсан. Энэ бүх процессыг алдагдсан. Монгол улс түүхэндээ 92 оны арслан үндсүүлээс хойш анхудаага уран оногт хууль баталдаг ийм жишгийг тогтоол. Үүнтэй бид бүхэн эвлэрч болохгүй. Яагаад гэвэл энэ өөрөө сүр бүр дагуурт. Хууль өөрөө дур зург юм бол. Хууль өөрөө улс төрчийг хамгаалах арга хэрэгсэл бол. Хууль өөрөө нийгмийн дэг журам аюулгүй байдлыг хангах биш. Нийтлэг хэсэг бүлэг хүмүүсийн эрх ашигт үйлчлэх ийм боломжтой болох учраас энийг болохгүй гэсэн хатуугаар зүйтэй байна. За, хууль тогтоомжийн тухай хуулиар олон судалгаа хийх шаардсан. Үр нөлөөний тандан судалгаа. За, академик орчинд бол харьцуулсан судалгаа мөн тийм. Дэлхийн нийтийн захим орчинд хуулийг яаж зохицуулж байна? Эдгээр огт хийгдээгүй. Ягаа огт хийгдээгүй гэхээр 1 сарын 19-нд одоо дефлам цэгмэн дээр өргөн барьсан энэ хуулийн төслийн үзлээр төсөл дээр байхгүй. Тэгэхээр энэ холбогдох одоо цахим хөдөлгөөний харилцаа холбооны сайдын хэлээд энэ хуулийн холбоотой 10 төсөл байсан гэж өнгөрсөн хугацаа. Ийм төсөл байгаагүй шүү дээ. Яг олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалахтай холбоотой тийм ч олон төсөл байгаагүй. Өөрөө эн чинь яралтай хэлцэх асуудал биш байсан. Яагаад гэвэл засгийн газрын 2020-24 оны мөрөөдөл бүр тусгагдсан. Цахим хөдөлгөөний хүний эрхийг хамгаалах хуультай болно гэж. За, мөн миний санд байгаагаар 2021 онд хуульчид дотоод хэргийн яамн дээр энэ хуулийн төслийг боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан. Эдгээр нь хичнээн удаа хуралцсан юм бэ? Ямар үр дүнд гарсан? Тэндээс ямар хуулийн төсөл ажлын хэсэг нь боловсруулсан байхгүй. Тэгээ олон нийтэд хилцүүлсэн юм. Мэргэжлийн байгууллагын санал дүгнэлтийг авсан юм уу гээд олон асуудлууд урган гарна. За, нөгөө талаас бол бид нар нийгмийн одоо энэ сэтгэл зүйд хөтлөгдөж хуулийг одоо өөрчилж болдгийн жишээг ус харуулсан. 19-ны өдөр одоо хуулийн төслөө нээлттэйгээр 50 гууд энэ хуулийн төсөлтэй холбоотой 6-гийн 1-ийн 3-т гэдэг заалт өгсөн. Бусдыг захим орчин занл хийлэх, доромжлох, бусдын нэр төр алдар үндийг халдсан гэмтүүдийг зөрчилтэй гэж үзнэ. Баг болцсон. За, хамгийн их маргаан дагуулсан 6-гийн 3-т заалт. Нийтийн албан тушаалтан хүний хувийн мэдээллийг зөвшөөрлгүйгээр байршуулахыг хориглоно гэсэн. Салуутгад. Хууль зүйн техник талаас альж талаас нь тайлбарлаж болох. Ийм стандарт бус зүйлийг аваад энэ үеийн төслийг баталсаа гэж. Гэхдээ эн чинь өөрөө 6-ахан бүлэг 12 зүйлтэй. Гэхдээ хайшаа нэг бүлэг яваад 2 зүйлтэй хууль гэж юу ах юм чи? Агуулгын талаас бодоод үзтээ. Журмаар зохицуулчих болох харилцааг заавал хуульчлахын хэрэг юу гэсэн. Тэгээд намрын чуулган завсарлах хамгийн сүүлийн өдөр олон хуулийг зөрчиж оруулж ирээд улаарын хүч төрм баталсныг бол ус төрийн зорилготой уваагүй үйлдэл шинжлэх ухаанч бус гэж харахаас өөрөөр тайлбарлахаар үүндээ алга. Дэлхийн одоо энэ одоо зарим улсын жишээг аваад үзэхээр захим орчинд яаж анхаарч байна вэ гэхээр илүүтэй Европын орнууд, Америкийн зарим орнууд эхнээсээ л нийгмийн сүлжээг зохицуулах, зарим төрлийн харилцаанд зохицуулах хуулийг батлаад эхэлж байна. Цөөн тохиолдолд. Тухайлбал энэ Франц, Герман, Итали, Австралийн жишээг бол хэлж болно.
Яг манайхтай ижил төсөөтэй хуулийг бол 2015 онд холбооны бүгд найрамдах гэр мөс баталсан. Нийгмийн сүлжээнд олон нийтийн одоо хялтыг зохицуулах тухай хууль гэдэг ийм агуулгаар бол том байсан. За энэ хууль хэрэгжсэнээс хойш 7 жилийн хугацаанд бол үр дүн тийм чангалттай одоо төлөвсөн төвшин байсангүй гэж Германы албагт хэрэгтэй суулгачд хэлж байгаа. Тийм үү. За яг энэ хуулийн төсөлтийн холбоотойгоор тухайн улсад бол Facebook сөрөн төлөөлөгчийн газраа нийссэн хамтран худал мэдээлэлтэй тэмцэж байгаа. Head speech үзээд дах үглэлтэй тэмцэж байгаа. А манай зах зээл дээр энэ томоохон тоглогч компаниуд орж ирэх үүдэх асуудал гарч байна. Энэ хуулийн төслөөр 300 мянгаас дээш хэрэглэгчтэй бол Монгол Улсад сөрөн төлөөлөгчийн газраа байгуулагч байгаа. Зардал гаргаад тий маш бага хүн амтай зах зээл дээр орж ирэх энэ судалгааны ханаас их юм хийсэн бэ. Дэлхийн олон орнд Facebook өөрийн төлөөлөгчийн газраа байгуулагдав. Монголоос хэд дахин хүн ам илүүтэй орнууд ардчилсан засаглалтай эрхцүүм соёл хүмүүжил ухамсарны айл эдийн төлөвлөсөн орнуудад одоо хүртэл орж ирэв. За энэ тоо руу үнэлцэлгүй нэг асуудал. Хоёрдугаарт олон нийтийн сүлжээ гэдэгт 3-аас дээш тооны хэрэглэгчдийг бүгдийн ам хат болон ойлгосон. Маш олон янзын тайлбар нюанс асуудал мэдрэгшлийн талаас нь дэлхийн бол. Тэгэхээр энэ цөөн үнэтэй байгууллагын дотоод сүлжээ. Найс өхтийн хоорондоо харилцдаг олон одоо технологийн асуудлууд аппликейшнүүд энэ бүгд нийгмийн сүлжээнд хамаарах юм. Тэ энэ дэр бие биенийгаа хөөрхөн шоглож яйдэг, тоглож яйдэг тэ. Тэгээ хаах юм бодлоох юм уу гэсэн асуудал урхан гар. За нөгөө талаас энэ хууль дээр бол дагаад дөрвөн хууль дээр нэмэлт өөрчлөлт орж байгаа. Харилцаа холбооны, гэр аюулгүй байдлын, татварын, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль гэдэг. Нийгмийн харилцаа өөр өргөн Монгол Улсад өдгөө 840-д хууль хүчинд төгөлдөр үйлчилж байна. Бас судалгаа тооцоолгүй анцсан жишээ энэ. Энэ үйл батлагдсан толботоогоор дөрвөн үйл нэмэлт өөрчлөлт орохгүй. Хин буруу шүү. Яаж утсан эрүүл ухаанаар. За тэгээ харилцаа холбооны тухайн үйл дээр наваад үсэх юм бол засгийн газрын одоо хууль зүйн асуудал эрхэлсэн гишүүн тийм ээ сайт нь. Онцгой байдал үүссэн гэж үзэх юм бол санал болгоод нийгмийн сүлжээг бүхэлд нэмэх хэсэгчлэн хаа. Бид нар өнгөрсөн хугацаанд олон асуудлаар нийгмийн тогтолцоо, улс төрийн тогтолцоо шүүмжилж ирсэн. Үнтэй холбоотойгоор жагсаалт зүглээ. Онлайн орчинд ч өрнөсөн. Энэ байхгүй болох. Ирэх одоо сарууд, ирэх жилүүдийн жагсаалт зүглээ. Таслан цосооч юм шүү. Бидний Facebook, Twitter-ийг за эсвэл жагсаалт зүглээний асуудлаар байр сууриа илэрхийлсэн иргэдийг дэмжиж шеэр хийх. Түүнтэй холбоотойгоор текст, комент, сэтгэл тайлбар үлдээх. Ийм боломж болсон. Зөрчилдөө контент гэдэгт 12 төрлийн контентыг хамааруулад үндэ яаж 12 төрлийн комментиг хамаатуулсан бэ гэдэг нь бас тооцоогүй. Энэ 12 зөрчилдөө контент гэдээ байгаа контент учраас бүгд өөрөнгө гэсэн хуульт. Тухайлбал одоо сатар самууны асуудал, сатар самуунтай тэмцэх тухай байл. Зөвс контентын агуулгууд, зарцуулгын тухайлаар. За нөгөө захин морчинд хүүхдийн бүүлэн дарамтын асуудлыг яриадах. Бидэрт хүүхд хамгаалын хүүхдийн эрхийн тухай гэдэг 2016 оны 2-р үйл. Ахад энэ төрлийн гэмт хэрэг эрүүгийн үеийн хүүхдийн эсрэг гэмт хэрэг гэдээ тусгай одоо бүлгээр зохицуулагдчихэ. Тийм үү. За тэгээд нөгөө мөрөөдөө тоглоомын асуудлуудыг. За тэгээд нөгөө олон асуудлууд, төрийн болон албаны нөхцөл холбоотой асуудлууд. За тэгээд үндэсний юм нэгдэл экстремист үйл ажиллагаа явуулах гэдэг маш хүрэн үргээтэй яаж вэ яаж тайлбарч болох. Энэ агуулгуудыг талаарх мэдээлэл зах мөрчөнд өргөх юм бол шууд 72 цаг дотор блоклох, дархалтыг бууруулах, хандлтыг нь хаах хязгаарлах юм аргач. За тэгээ энэ бол батлагдсантай холбоотойгоор олон нийтэд харилцах нэг ч гэдэг юм байгуулагдах нэ. Яамных нь хараа. Тэр нэгж өөрөө ямар чиг үүрэгтэй, ямар бүрэн хэрэгтэй. Хичнээ одоо төлөөлөлтэй, орон тооны бах юм уу, орон тооны үсэх юм уу тодорхойгүй. Засгийн газар жомаар батлах гэж байгаа. Гэхдээ үнэр хүмсийг өмсөж саналыг авна гэж байгаа. Гэхдээ хуулиар хүн амиар ийм хийж байгаа юм чинь энэ хүү журмыг те батлагдах журмыг бол хогийн юм юм. Улс төрийн зорилгоор хийх бол. Энэ бол 2 сарын 1-ээс хэрэгжиж эхэлснээс хойш бидний нийгмийн амьдралд маш олон сөрөг үр дагавар гаргана. Тухайлбал сонгуулийн үеүүд дээр. Сонгуул болдог бид нар байр сууриа илэрхийлдэг хин нэгнийг дэмжиж байгаа, эсэргүүцэж байгаагаа захим орчинд өргнүүлдэг гэдэг юм. Одоо юу ч өөртөө таалагдаагүй байх юм бол үүнийг хязгаарлалчих. Ингэхдээ нөгөө үгүй үлэр зарсан шүүгээр эсэлсэн зэдвэрлэгдэх хүртэл хэнийг ч юм буруутаа тооцохгүй гэдэг зарчмыг уландаа гэж хэлж. Хууль хяналтын байгууллагын бүрэн чиглэлийг засгийн газар хүлээж аваад субъектив байдлаар тэрн захиалгаар үт юм өөр юм үзмжээр хандаад хаах хязгаарлах юм арга хэмжээ авах болцоо бүрдүүлчихлээ. Тэгэхээр энэ өнгөрсөн жилүүдэд өрнсөн эргэн сань сүүлийн нэг жилийн хугацаанд бол нүүрсний булгаа
жидүүгийн улгай, хөгжлийн банкны улгаанууд гарлаа. Цаашид эргээд маш олон улгай байна. Эдгээр бүгд албаны нөөц төрийн нөөц толгойд асуудал байсан. Засгийн газрын тогтоолоор ил болгосон шүү дээ хэсэгчлэн тийм ээ. Эхлээ захим өрчөнд өрнөсөн. Одоо тэгвэл цаашид энэ олон улгай асуудал өрнөхгүй юм шүү. Тэгэхээр шудраг шүүмжил яаж өгнө вэ? Бид нар хулгайтайгаа яаж тэмцэх вэ? Бидний нөгөө хүсэж байгаа хүмүүнлэг иргэний арилсан нэг юм яаж сайжрах? Нөгөө олон авилуулын эсрэг эндгэс, сэвлэлийн эрх чөлөөний эндгэс, сайн засаглалын эндгэс, шудрагсны эндгэсүүд бүгд ахих уу? Болцоо. За тэгээ энэ хуулийн төсөл батлагдсанаас хойш одоо холбогдсон гарах дараа дараачийн хуулиудад бол маш том өргөц цаад болж байна. Бид нар өнөөдөр хүртэл шүглдэгчийн тухай хуулийн асуудлыг яриалаа. Уу чи захим орчин шүглээ үлээж болохгүй юм шүү дээ. Тийм ээ. Энд дэр чинь бусдын нэр төр алдар үндэ асуудал яригдчихэд. Нууц талбарт асуудал яригдчихэд. Үндэсний нэгдэлт талбарт асуудал яригдчихэд. Тэгэхээр шинжлэх ухаанчаар хуулийг тогтоох болохоос биш, дурд зургийн байдлаар ингэж улаан болвол хуулийг баталж болохгүй. Бид нар зарчим агуулга үзэл баримтлал дээр ярих хэрэгтэй. Тогтох хэрэгтэй. Бүгдээрээ хэлцвэл буруугүй, бүлээ усаарав бол хэрэггүй гэж сайхгүй тийм. Олон нийтийн саналыг аваач. Ингэжээж бид нар энэ хуулийн төслийг оруулаад холбогдох одоо үе шат процессын дагуу, хуулийн дагуу явуулж сайн нэг хуультай болсон бол энийг буруудахгүй. Өөр хоёр гараа өргөө дэмжмээр. Ингэж хийгээг үх хүч төрж хийж байгаа үйлдэлт нь бол хуульчийн хувьд бол маш их харамсаж байна. Захин бүжил харилцаа холбооны дэд зай тайлбарлахдаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс зөвлөмж гарсан тэр дагуу яралтайгаар мөр хилцэж баталсан гэж тайлбарлсан байдаг. Энэ ерөөсөө улс төр гэдэг солиор болд юм байна үнийг. За тэр дэд зайдын тайлбар тийм. Гэхдээ энэ чинь үндэсний аюулгүй байдлын хуралдаанаар хилцсэн тэмдэглэл холбогдох асуудал нууцын зэрэгэлтэй шүү дээ. Та нууцыг задруулж тайлбар өгөөд байгаа бол хуульч эрхцүүчийн төвшөнд биш болсон байна. Улс төрчийн төвшөнд болсон байна гэж хэлмээр. Тий. Тэгээд ийм тайлбарыг өгдөг хэвлэлээр зарлаж болдог. Ийм байж болохгүй шүү дээ. Тийм үст дээ. А үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс өгсөн ч өгөөгүй ч хууль зөрчиж болохгүй. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлч гэсэн хууль өрөөнд ажиллах эрх бүхий субъектууд. Тэгэхээр одоо бид нар ямар тохиолдолд нэг яралтай хэлцэх вэ гэдэг асуудал дээр бол ойлгомжтой асуудал шүү дээ. Үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалах. Энэ чинь хүний эрх хэрэгч хүлээнтэй холбоотой хууль. Энэ хоёрыг яг адилдах нь гэж. Хоёр өөр ойлголт тийм үст дээ. Энэ шинж ойлгож байгаа. Ийм ба. За тэгэхээр одоо ахаад бидэрт ямар боломж байна гэдэг дээр ярих хэрэгтэй байна тийм үү. Энэхүү хуулийн төслийг баталснаас хойш бол ёсчлон одоо ерөнхийлөгчийн тамга газарт төрүүлнэ. За хуулиараа бол ажлын 10 өдөрт ерөнхийлөгч хориг тавих хэрэгтэй. За өмнөх одоо ерөнхийлөгч оргуудыг авах юм бол аваад үзэх юм бол 3-аас 20 хоногт. Гэтэл ажлын биш 20 хоногт хоригөө тавьчихсан. Хэсэгчлэн болон бүхэлд. Тэгэхээр олон нийтээс ерөнхийлөгчийг хууль зас эрхийнхаа дагуу бүхэлд нь хориг тавихыг шаардах хэрэгтэй. Яагаад гэвэл ерөнхийлөгч бол Монгол улсын ард түмний эм нэгдлийг илэрхийлэгч байна. Тийм үст. Аль нэг намын хараат биш. Улс төрийн одоо хүсэл зүйн хөтлөх төсөв байх шүү дээ. Энийг анхаарах хэрэгтэй. За нөгөө талаас бол энэ өөрөө хууль дэдлэх бас шударга бас тэгшэрхийн зарчим гээд олон одоо үндсүүлээр тунхсан зарчмыг үүсгэж уландаа гисгэж батлагдсан хууль учраас үндсэн хуулийн цэцгийн харайлан шийдвэрлэх маргааны асуудал мөнөө. Гомдол мэдээлэл гарах юм бол цэц харайлтаа авах хэрэгтэй. Нөгөө талаас улсын хурал бол өөрөө хууль тогтоох хэрэгтэй бүхий субъект тийм үү. За тэгвэл хуулийгаа хүчингү болгох, нэмэлт өөрчлөлт оруулах эрхүүд нь бас нэлээдтэй. Энэ одоо механизм юм бид нар шаардах хэрэгтэй. Тэгэхгүй бол бидний олон зууны турш тэмцэлж болсон. Ялангуяа 92 оны үйлсүүлээрээ баталгаажуулсан үг хэлэх, үзлөдлөө илэрхийлэх, хэвлэн нийтлэх 50 замаар згсаа судлаа их хэрэгжүүлээ бол ноцтой зөрчигддэг. Үүнийг дэлхийн нийт туулаа гэж туулсаа. Ийм төрлийн одоо хууль холбогдох журам тогтоолууд бол цензурын сонгодог хэлбэр, цензур. Хин нэгний үзэл бодол дээр цензур бий болгох. Тийм үү? Хин нэгний үзэл бодлыг одоо үнэлэлгүйгээр хаах хязгаарлах. Ийм орн зай бий болгочих жоо асуудал. Тэгэхээр бид нар бол үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлүүгээ алдах юм бол ардчилсан нийгэм алднаа л гэсэн үг. Цаашид гарах олон хууль энэ хууль шиг нэн яралтай хэлцүүл батлагдах юм бол бид нэр өөрөө хүсээгүй сүргүүр давхртаа хүрнэ. Энийг ухамсарлах хэрэгтэй. Бүх юм хууль
тэгээд ном журмын дагуу явах хэрэгтэй гэдэг. А энэ хуулийн нэр томьёоноос ахуулаад хилцэх маш олон асуудлууд бий. Буруу томьёологдсон, ойлгомжгүй, олон салаа хутгах бүхийгээ мэрэгжлийн бас анц шиг юм байна.